Английн премиер лиг болон Фантази премиер лигийн тоглолт, тактик, солилцоо 8 анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Фантази TALK подкаст. Фантази TALK подкастын ээлж дугаар эхлэх гэж байна. Тэгээд 1-7 хоног үндсэн байгаа бүгд одоо нөгөө хөдөө ажиллаар явсан учраас тэгээд 2 дугаар тайгаас 2 болон 3 дугаар тайг өнөөдөр нөхөд хамтдаа явах болно. Уунагийн багаас эхлэх үү. Сэмцэнэ. Миний хувьд 2 дугаар тайраг дээр ер нь харцангуй сайн оноо авсан. Ихэнх хүмүүсийн хувьд 2 дугаар тайраг нэлээд онцлох тайраг байсан юм шиг лээ. Таамагаас гадуур хэлдэг. Тэгээ миний хувьд бол их хадсан тайраг байсан л та 64 оноо авсан. Тэгээ дундаж оноод чинь нэг ихээр дундаж оноос дээгүүр. Яг нийт хамгийн өндөр оноо 119 гэж байгаа. Тэгэхээр яг ер нь бол 50% та их юм уу. Энэ дээр хамгийн их оноо авсан хүн гэхээр ер нь бол юу Ламела одоо таарсан гэх юм уу. Маш сайн тоглолт хийсэн 12 оноо авсан. Гэтэ багийн ахлагчаар 50 болохоор яг 12 оноотойгоо л байгаа. Тэгээд Премиер багийн ахлагчаар тавьсан болохоор 8 оноо аваад нийт 16 оноотой болсон. Хамгийн өндөр оноотой. Тэгээд Ламела Сибалс хоёр ер нь бол ихэнх оноог авсан. Нийлээ 23 оноо авсан. Тэгээд мөрөөдлийн багт орсон байлээ. Дутлагчаас бол Премиер 8 оноо, Лакацт 8 оноо авсан. Варди бол яг зөвхөн тоглолтод оролцсон гэдгээр 2 оноо авсан. Хамгаалалт бол бараг оноо авгүй. Александр Арнольд Аке 2 1-1 оноо, Робертсон 2 оноо. Тэгээ энэ хаалгач Патришо гаргасан. Патришо сайн тоглосон. Нэг пенальт хаасан. Тэгээ бонус оноотой нийтдээ 9 оноо авсан. Тэхээ гаргацсан бол 2 оноо авах байсан юм байна. Тэгээд Заха ер нь сайн тоглох гэсэн чинь Заха 91-ийг сайн оромд орж өгөх байгаа. Тэгээд ихэнхдээ сэлгээс гарч байгаа болохоор энэ дээр сэлгээс гарч тоглосон баг. Тэгээд 2 оноо авсан. Погба ямар ч оноо аваагүй. 90 минут тоглоо 2 оноо аваад тэгээд пенальт алдсан гээд хас 2 оноотой 0 оноо гэсэн юм байгаа. Энэ зүйлтэй 3 дугаар тайргаас шууд ирчих юм уу те? Их 2 дугаар тайргаад дуусгах юм уу? Хаяад дуусгах да. Тийм. Миний хувьд бол нэг юм байгаа. 2 дугаар тайраг дээр 43 оноо авсан. Тэгээ энэ оноо ер нь их хойш татчихлаа гэж бодож байна. Хамгийн өндөр оноог Дин л авсан байна л 11 оноо. Тэгээ бусд нь бол их бага оноо авсан. Баяас ч саалаг тавьсан. Гэтэл тэгээ саалаг 3 оноо авсан. Уг нь Ливерпул Саутгемптонтэй тоглосон. Тэгээд Саутгемптон хэсэг сайн тоглох болов уу гэж бодсон. Тэгээд арай ч үнийг 2-1-ээр хоцсон. Тэгээ саалаа нэг их үүрэгтэй байгаагүй. Зөвхөн 3 оноогоо л авсан. Тэгээд ахлаач гэсэн тэгээд 6 оноо л авч байгаа. 2 дугаар тайраг би өөрөө хөдөөж байсан нэг илхүү тоглолтууд үзэж чадаагүй. Тэр нэг тийм нэг үнэхээр нөгөө сайн тоглох болов гэсэн багууд нь маш муу тоглоод санаанд оромгүй л тойрог болоод өндөрлөлөө л дээ. Тэгээд 46 оноо гэж одоо тэгээд 43 оноо маань тэгээд ер нь маш муу хангалтгүй л оноо болцсон. Бүр гайхмаар л болцоод байна да. Автотөрөг бүр. Миний бодлоход Захтай FC Фантази багийн тухайд бол 42 оноо авсан байгаа. Тийм дундаж оноос бол нэгээр илүү. Тэгээд багийн тактикийн тухайд бол 2 дугаар тайрагт 5
5-2 гэсэн тактикаар тоглосон. 5 хамгаалагчтай, 2 давтлагчтай, дундын шугамдаа үнэтэй тоглосон бөгөөд тэгээд хамгийн өндөр оноо авсан нь хамгаалтын шугамаас Sheffield United-ийн Lundstram 14 оноо авсан. Тэгээ мөрөөдлийн багт болсон байгаа. Ливерпулийн Робертсон болохоор клиншит хийгээгүй учраас 2 оноо. Манчестер Юнайтед бас клиншит хийгээгүй учраас Омбисака 1 оноо гээл. За мөн Кристал Палас ч гэсэн клиншит хийгээгүй учраас Келли 2 оноо гээл. За Ватфордын Холли Бас ч гэсэн бас ялгаагүй. За тэгээд дундын шугамд болохоор Никлас Пепе 45 минут тоглосон сэлгэнээс gaч. Тэгээд хангалттай байж чадаагүй. Гоё ингээд хуултууд хийсэн боловч тэгээд гол хийгээгүй. Эсвэл голд олж чадаагүй байгаа. Тэгээд би яг Пепег бол сайн байна. За Стерлингийн тухайд бол тэний гол ямар ч хийсэн. Тэгээд 6 оноотой. Тэгээд нэг саалаг авахчаа тавьсан байсан учраас тэгээд авахчаа боо сонгосон учраас тэгээд оноо жоохон буучж байгаа. Тэгээд саалаа яг авахчаа тавьсан учраас 6 оноотой болоод за Калум Вилсон болохоор голд олцсон гэдэг утгаараа 5 оноо авсан. За тэгээд Банлигийн Кэсвуд 2 оноо авсан байгаа. Ингээд нийт 42 оноо авсан. Бага 2 дугаар тойрогийн дараах байдлаар бол за мэдээж хаалгачаа райн гарсан. Сэлгэнд Фабиански энэ хоёр нэг оноо аваагүй байгаа. 2 дугаар тойрог ийм тэгээ 2 дугаар тойрогийн тухайд бол ерөөхдөө бол тэгээ премиер лиг нөгөө хитгэн нөгөө том багууд нь ойлгомжтой үргэлж хождог гэсэн лиг биш шүү гэдгийг нэг тод томьёон харуулсан юм боллоо л да нөгөө одоо ингээд Манчестер Юнайтед нөгөө эхний тойрогт ингээд нөгөө маш сайн тоглосоо одоо Погба ч юм уу одоо Рашфорд ингээд сайн тоглоод явчих байх гэсэн чинь зүгээр яг тэгж харагдсангүй. Тэгээ Саалаа эхний тойрогт тэг сайн байсан. Одоо дахиад одоо нөгөө Southampton-гээс Солбагийн эсрэг тоглож байгаа капитанаа тавьчихад болчих байх гэж бодсон чинь тэгсэнгүй баг тоглолтын агуулга харах юм бол Southampton Ливерпулийг илүүхэд яг хуу тулаанд одоо дайнд одоо Southampton ялсан боловч эцсийн тулаанд нөгөө Ливерпул хожигдчихж байгаа. Тим тоглолт болсон. Байн за өөрч одоо нэг хилээд ах юм аа. Одоо 2 дугаар тойрогийн тухайд бол Оноо олон амгт 2 дугаар тойрог нэмж хэлэх юм байна уу? За 2 дугаар тойрог дээр ерөнхийдөө нэмж би нөгөө Погбаг бас ер нь гангархал 1 дугаар тойрог дээр их сайн тоглосон болохоор бас сайн тоглоход 2 дугаар ахлагчаар тавьсан байсан. Тэгээд бүр ямар ч оноо аваагүй. Тийм юм болсон. Тэгээ хаалгачийн хувьд харин Патрисо гаргасан маш зөв шийдвэр болсон. Тэгээ Акиг харж исэн бол 2 тойрог дараалал нэр нь их муу тоглолоо. Тэгээ Марионда солилцоо 8-д оруулах хаа. Заахаа ер нь бас өөрөө тийм идэхгүй байна уу? Уулын тоглолтын харахад форм гайгүй байх шиг байсан. Тэгсэн мөртлөө нэг сайн хичээж тоглохгүй байх шиг шаарч байна. За хамгийн тухайд 2 дугаар тойрог дээр нэмж хэлэх юм байна уу? Ер нь нэг тойрог дээр тоглолт үзег болохоор өстой мэдхгүй байна дөө. Их л олон алдсан хүнд тойрог л болж өнгөрлөө гэж бодож байна. Тэгээ нөгөө бүрдүүлсэн лигүүдтэй бол наваг айгу явж исэн чинь тэгээд их даашаа 40 өндөрлөө унтсан байна. Уг нь хотод доктор ядс нэг 60 оноод унталсан бол эхний 20 дотор байх боломжтой байсан юм шиг байна. 3 дөрөгийн даах бодлоор гэтэл үгүй боллоо. Тэгээд 20 тойргийн дараа энэ зарим тоглогчдыг өөрчлөх юм уу бодол байсан. Тэгээд дөнгөж 2 тойргийн дараа бас геймд олон юм хийгээ яах вэ гэж бодоод болчлоо. Зүгээр л эхний 2 тойрог 10 тойрог тоглолцоогүй бас гэж бодоод тоглогч бүрэн формд ороод дуусаагүй байх гэж бодоод байна. Ер нь бол жоохон харамсалтай тойрог болоод өнгөрчихжээ.
байхгүй байх оронд. Тэг байсан бол ч гэсэн ялгаагүй л байсан баг л та. Ахлагчийн сонголтын дээр сааллагаас стерлингийг төвсөн бол бас 50 оноо төгөх байсан байх гэж бодлоо. За тэгвэл 3 дугаар тойрогоор оръё. За тэгээ 3 дугаар тойрогийн тухайд за би шууд эхэлчихье дөө. Нийт хамгийн өндөр оноо авсан нь 107 оноо авсан байна. Дунд оноо 44 оноо, миний хувьд бол 54 оноо авсан байна. За тэгээд 3 дугаар тойргийн өмнө болохоор нэг 2 солилцоо хийсэн. За багасаа болохоор Пукиг одоо авцсан байгаа, Пукиг Норв Ситиг авдагчиг. Тэгээд Арсенал Сибалосыг авсан. Ийм 2-8 хийгээд тэгээд 3-5-2 гэсэн хувилбараар тоглосон бөгөөд тэгээ хамгаалтын шугам бол хаалгачаас бусд хүмүүс нь бүгд одоо нөгөө 0 оноо авсан. Халибас 0, Бамбисака 0, Лүнстрам 0, Ранг 1 гэсэн. Тэгэхээр нөгөө хамгаалт бол шүүнэн шанаг байлаа. 3 дугаар тавигт манай багийн тухайд бол за дундын шугам бол Стерлинг болон Сала хоёр бол хамгийн өндөр оноог авсан байгаа. 16 болон 15. Үгүй шүү. Стерлинг нэг гол авсан учраас ер нь бол нэг бонустайгаа 8 оноо. Сала болохоор 2 гол гэдэг утгаараа бонустайгаа 15. Тэгэхээр би капитана Стерлингийг сонгоцсон учраас Стерлинг 16. Тэгэхээр миний хувьд бол нөгөө 2 дугаар тойрогт капитана боо сонгосон тийм нэг юм харагдаж байна. Яг нь ер нь бол би өөрөө нөгөө Арсеналын фанат учраас одоо Салаг одоо капитана тавьчих юм бол тэгээд хожигдно гэсэн үг болчих гээд байгаа учраас ерөөхдөө нөгөө фанатынхаа сэтгэл зүгээр хандаад Салаг капитана тавьсангүй. Түүнээс гадна 2 дугаар тойрогт Сала бас тийм сайн байгаагүй учраас бас Салаг капитана тавиагүй байгаа. Тэгээд Стерлингийг капитана тавьсан ерөөхдөө онсон. За тэгээд ПП гэдэг тоглогчийг бол одоо би 3-5 хүлээж чинь. Тэгээд энэ удаа хамгийн эхлээд нэг 15 минут тоглосон. Тэгээд 45 минут тоглосон. 3 дугаар тойрогт 90 минут тоглосон. Тэгээд гол байхгүй. Гэхдээ ПП-гийн хувьд амжилтны үе гэх юм бол Ливерпулийн хамгаалагч Ван Дижекийг Премиер лигийн хүрээнд 50 тоглолтод өөрийнхөө хажуугаар хүн алдаагүй, хуулагдаагүй гэсэн тэр нөгөө статистик тоо зүйлтийг нь эвдэж одоо ПП-гийн хувьд хуулсан байгаа. Тэр нэг амжилттай. Тэгээ хуулдаа гэдэг одоо бонус оноо өгсөнгүй дээ ПП-д. Тэгээ 2 оноо авсан байгаа. Тэгээд Сибалосын тухайд одоо ерөөхдөө бол одоо Арсеналын гааны тоглож болох нь ерөөхдөө тодорхой болсон учраас ерөөхдөө би байлгах хэрэгтэй байна гэдэг ерөөхдөө авсан байгаа. Энэ тавигаас Сибалос би нэг юм хүлээгээгүй. Бааклагаас бол хүлээлт маш өндөр байсан болооч тэгээд хүлээлтэнд хүрч тоглохгүй байгаа. Тэгтээ яг энэ удаа 90 минут тоглосон. Өмнөд 2 дугаар тойрогт тоглоогүй. Тэгээд баг нь хоцсон байгаа. Тэгэхээр бааклагаа бас одоо дахиад тойрог харъя гэж бодож байна. Давтагч нарын хувьд бол сайн тоглосон. Пуки тэ 11 оноо баг хэдийг хожигдсан ч гэсэн 11 оноо авсан. Карлвесны тухайд бол өөрөө гол давуулаагүй гэсэн гол давуулсан гэдэг утгаараа 5 оноо авсан байгаа. За ингээд нийтдээ 54 оноо авсан байна. Тэгээ энэ бол би бол одоо бүрдүүлсэн багийнхаа хувьд боломжтой л гэж харж байна 54 оноог бол. За тэгээд уунаа. За 3 дугаар тойрогт хэдэн оноо авав? За миний хувьд 3 дугаар тойрог бол хамгийн муу тойрог болж байсан. 29 оноотой. Тэгээд дундаж оноо 44 байгаад байгаа. Тэгээд хамгийн өндөр оноо $100 гэхээр бараг 4 дахин бага оноо авсан юм. 4-1-ийг авсан юм уу гэмээр. Тийм муу тойрог болсон. Энд 2 дугаар тойргийн гараанаас болохоор солилцсон зөвлөнөөс өөрчлөсөн зөвлөн хаалгачаа солилцсон. Дахиад гараанд гаргацсан байгаа. Тэрээс өсөөлгаад тэгсэн чинь харин дахиад талбай дээр хожигдоод өөрийнхөө талбай дээр болохоор хожиж гэж одоо гаргасан л да. Тэгсэн чинь Кристал Палас 2-0-аар 2-1-ээр хожигдоод тэгээд 90 минут тоглоо 2 оноо авсан ч гэсэн хасах 1 оноотой гээд 1 оноо авсан.
Тэгээ эсрэгээр хоцсон багаас нь заахаа бас муу тоглосон. 90 минут тоглоод шархаа артаад хасах нэг оноо аваад нэг оноо хасахтаа тэгээд нэг оноо авсан байна. За энэ тойрогт хамгийн өндөр оноо авсан нь Варди байгаа. Варди нэг гол өгсөн. Нэг гол оруулсан тэгээд бонустайгаа 8 оноотой. Тэгээд миний хувьд яхаа бас капитан нэг премиерээр тавьчихсан байсан. Тэгээд премиер уул нь их сайн тоглосон байлээ. Хэсэг хэдэж нэг голын дамжуулалт болоод голд яг оролцоог болохоор 2 оноо аваад тэгээд бонустай нэг капитаныхаа оноотой 4 оноо авсан. Тэгээд дараачих нь болохоор Александр Арнольд 1 ассист өгсөн. 5 оноотой. Бусд нь бол тэгээд бүгд 1-2 оноо авсан. Ийм муу тоглолт хийсэн юм тойрог болоо. Эндээс тэгээд миний хувьд болохоор 2 яг наймааны тим ирэх орж ирсэн. Уул нь 3 тойрог авсан болохоор 3 ирэх орж ирэх болов гэсэн чинь нэг нэгдэхгүй байгаад байгаа тэгээд 2-8 гол хийцэн байгаа. Дараачийн тойрогт өөр гараа гаргах гэж бодоод. За тэндээс Лакацтиг зарсан. Тэгээд Робертсныг зарсан байгаа хамгаалагч. Энэ хоёр бол хоёулаа амар үнэтэй байгаа. Лакацт 9.5, Робертсон өөрөө 7 гэхээр нийлээд 16 хасарч байгаа. Тэгээд буцаа хариуд нь болохоор довтлогчоор Норвичийн довтлогч Пукийг авсан. Тэгээд хамгаалтан дээр энийг авсан. Ваа холдыг авсан байгаа. Кристал Паласын. Энэ хоёр бол хамаагүй мөнгөний хувьд ч гэсэн аягүй хямдхан байсан. Тэгээд маш сайн тоглолт үзүүлж байгаа болохоор бас шууд худалдаад авцсан тэгээд байж байгаа. Дараачийн тойрогоос бас 8 их орж ирвэл төвийн хагсаас хагас хамгаалагчаас бас солиё гэсэн бодолтой байгаа. Погба хамгийн үнэтэй нэг Погбаг зараад ер нь Стерлинг юм уу Сала хоёрын аль нэг нь авах шаардлагатай байна гэсэн тийм дүгнэлтэнд хүрсэн. Тэгэхгүй тэр нь оноо орыг сайн явахгүй. Довтлогчд сайн байгаа ч гэсэн төдийлөн тоглолт болгон дээр яг тогтмолыг олдож чадахгүй байгаа учраас ялч нэг супер тийм довтлогч хагас хамгаалагч авах хэрэгтэй болчиход байгаа. Саяны 8-аас бол 4,000 үлдсэн. Одоо тэгээд Погбаг зарах юм бол тэр хоёрын аль нэг авах боломж хангалттай нэгдэж байгаа. Тэгээд 8-ны эрхэл одоо хүлээж байгаа юм. Тийм байна. Тэгээ буцаага дараачийн тойрог дээр матрисээ гараанд гаргахаар болоод ингэж гараагаа бүрдүүлсэн байгаа. Тэр тойрог дээр. Миний тийм дандаа хамгийн муу тойрог болж хоёлаа. Ерөөсөө натай. За. Миний гудаа доктор 74 оноо авсан байна. Тэгээд Сала баяглагчаар тавьсан. Тэр Арсенал Ливерпулийн тоглолт Ливерпул ер нь сүүлийн тоглолтууд дандаа илүүрч байгаа учраас тэгээд Арсеналын хамгаалалт их муу байгаа. Учраас тэгээд Ливерпулийн Салагийг баяглагчаар сонгосон. Эсвэл сонгох боломжтой байсан ч гэсэн Сала илүү дээр тоглох болов гэж бодсон. Тэгээ яг бодсны дагуу Сала 2 гол хийгээд нэг 30 оноо аваад 74 онооны тийм ахсын бараг авсан байна. За тэгээ 20 тойргийн дараа 28 хийсэн 28-ны ирэхээрээ тэгээд Үлрэмтний тоглогчийг за чиний зарцлуутай тийм химний зарцсан юм байна. Тэгээд хооронд Пукийг авсан. Шиньяныг зараад бас Маунтыг авсан. Маунтыг бол пресишн тоглолтуудыг хараад авчий гэж бодсноо. Бас ямиг хачирлаад болцсон их буруутчлаа. Эрд авах боломжтой байсан. Тэгээд жоохон нэмэгдсэн өн авчлаа. Пукийг бол нөгөө чемпионшипт хоёрын гол оруулсан гээд тэгээд бас Норвич Ливерпулийн эхний тойргийн тоглолтыг үзээд тэгээ Норвич юу нэг товч тоглох юм байна. Пук бол гол болгонд нь оролцох юм байна гэж бодсон мэтлээ бас тэгээд ганц тоглолтоор гээд дүгнээд явах гээд айгаа тэгээ бас болцсон. Тэгээ бас үнэтэй болсон хойно авцсан байна. Яг бодсон үедээ
шууд авсан байсан бол бага бүтлгүүтэй шууд авсан байсан бол бас илүү дээрх оноо цуглуулад авах боломжтой байсан юм шиг харагдаж байна. Тэгээд одоо дараагийн тойрог дээр дахиад 2-8 хийх бодолтой байгаа. Энэ тойрог 8 хийхгүй унжчиод. Тэгээд сүүгүүрсэн бол их муу байгаа. Нийлээд нэг 8 оноо 3 тойрогт авсан. Гэхдээ яг хүлээгээд байна. Холибаас бас их муу байгаа. 3 тойрогт нэг 2 оноо авсан. Тэгэхээр холибаасыг зарах бодолтой байна. Тэгээ кингийг бас их зарах бодолтой байгаа. Кингийг зараад тоглогчоо бас нэг өөрчлөлт юм болов гэж бодож байна. Тэгээ ер нь холибаас акэ кинг 3-аас зарна гэсэн бодолтой байна. Бормонд бол миний ботноос их муу хүлээлтийг эхлүүллээ. Ватфордын холибаас их муу байлаа. Вулверхэмптон бас их муу тоглож байна. Өөрсдийн их муу тоглож байна гэд хам бол анх бүрдүүлсэн байгаа. Харахад нэг улирлын төржгээ бодсон. Гэтэл яг өмнөх улирал сайн тоглосон багууд их муу тоглоод тэрнийгээ дараа тоглогчдоос их муу байгаа учраас энэ давхар 8 хийх бодолтой л байна да. Ийм л тойрог болж өнгөрсөн байна. Арай нэг тэгээ Пепенскийг зараад Петрусаг гэмөө Попыг авах бас бодол байна. Дээрс энэ 4-р тойргийн тоглолтуудыг харчаад дараагийн юмудаа шийднэ гэсэн бодол байна да. Яаж ч нэг Пуки тренд болж энэ одоо бараг хүн болгоо авч шиг тэр Барнас гээд нэг товтгчоос байсан. Тэр бас олон сайн байгаа юм л ихтэй ялч үн Харучийн гол товтгчидний маш сайн товтч тоглож байгаа л. Тэгээ Пукиг бол ер нь авч байгаа. Нэг хүний зөрүүний хол байгаа. Тэгээ дараа боломжууд бол хагас дээр хямдхан гэлэн заахаа сайн формонд орох бол заахыг зараад Норвичийн хагасны Кантвел гэдэг байгаа. Тэр нэлээд өндөр үзүүлэлтээр тоглолт болгон дээр голын боломж баг үүсгэж байгаа тийм тоглогч гэсэн. Тэрийг авах сонирхолтой байгаа. Эсвэл заахаа биш ихэд Андриг ом шиг зархтал авчижээ. Андриг ом шиг бол одоо 3 тойрог нийлээд 4 оноо авсан юм үзүүлэлттэй байна. Эцэг тэр Кантвел чимээр 15 оноо авсан явж байгаа тийм. Тэгээ миний хувьд Андриг ом шээс хамаагүй хямдхан байгаад байгаа. Тийм Новичийн тухайд бол төвийн хагасуудаас хэн ч юм ассист өгөх боломжтой гэж хаад байна. Кантвелийн тухайд бол өнгөрсөн 2-р тойрогт Фукигийн хийсэн хэдвэртээ 2 ассист өгсөн. Гэтэл нөгөө стандарт цогтууд, чөлөө цогтууд тэгвэл Кантвел биш тэрний нөгөө буундт нь гүйцэтгэхэд байгаа. Тэгэхээр бас бүүндтүүд бас байж болохоо сонгоод. Гэтэ бүүндтийн тухайд жоох үнэтэй байх шиг үлээ. Кантвелтэй харьцуулахад. Тэгэхээр Нович бол ер нь их тоглож авахд их хямдхан байгаа гэдэг хааж байгаа. Тэгээд Sheffield United-ээс бол одоо ер нь нөгөө давтууч болон дундын шугамд одоо хэнийг нь авах гэж гэхэд их хэцүү. Ганцхан нэг тодорсон тоглогч нь болохоор нөгөө Лүнц цаан болчиход байгаа. Sheffield United-ийн тухайд доотлогоос гачсан багуудаас Aston Villa-гийн тухайд бол авч болох хэдэн тоглогч байна. Гэрлээ шүү. Тийм, давтлагч нь байна. Дундын шугамд 2 тоглогч байна. Хойтлын хамгаалагчнууд хямдхан. Тэгэхээр нөгөө давтлагаа болон одоо дундын шугамаа сайжруулах гэх юм бол Sheffield United, Aston Villa, Norwich City гэсэн 3 багуудаас 8 хийх юм бол бага одоо сайжруулах боломж байгаа шүү гэж бас фантази тоглогчтой бас санал болгомоор байна. Тэгэхээр түүнээс гадна бас Челсигийн хувьд одоо ер нь нэг тоглолтыг нь халдаа. Тэгээд ер нь одоо нэг яаж тоглох нь ер нь тодорхой харагдаж байна л да.
Тэгэхээр бас Челсигээс бас сонголтууд хийвэл бас их боломжийн гэж хэлмээр байна. Челсигийн бас Абрахамыг давтлагчуд бас авсан байхтууд ер нь голдоод байх юм шиг харагдаж байна. Гэхдээ яг хуу Челсигийн тухайд бол одоо нөгөө дундаж болон доод зэрэглэлийн багуудтай бол бас л голын хувьд өгөө аваатай л тоглох юм шиг байна. Тэгэхээр бол их олон голтыг нээлттэй тоглох үзүүлэх байх. Зүгээр топ гэдэг байгаа багуудтайгаа харин ихэн тоглохыг мэдэхгүй байна Челсигийн тухайд бол. Тэгэхээр Челсигээс хүн авах их зүгээр. Түүнээс гадна Southampton бол Нотингийн нэг удирдлагын төгсгөлийн 3 тойрогийн дараах байдлаар хаахтууд тэр форма хадгалсан байна гэж хаад байна л да. Нөгөө тийм нэг дайчин гоё нэг тийм нэг уран тоглолт үзүүлдэг тэр нь бол харагдаж байна. Тэгэхээр Southampton-аас бол Redmond ч юм уу бас гэдэг нэг байсан. Тэрийг бол бас авах боломжтой санагдаад байна. Юусэн тэрний хаалтаа цогцолтыг бүр амар төвчлээ тэр. Шит гэж. Вилсэн гэхээр Bournemouth-ийн нөгөө хагийн Вилсэн хэлж гинөө. Сэргээгээр гачилсан. Сотыг амдарч. Тийм. Тэр яг ялчгүй нөгөө Ситигийн одоо Стерлинг юм уу Сала хоёрын аль нэгийг заавал авах хэрэгтэй юм шиг байна. Яг тэр Премиер лиг угаас өнгөлж байгаа хоёр багийн хоёр супер нь одоо баг хэрвээ Агуэро яг ингэ форма одоо сайн тоглоод идэх юм бол Стерлинг бол баг Ситигийн номер 1 их баг болохоор бол чиж байгаа юм. Даныг харж байгаа. Тэгээд тэр хоёрын нэгийг заавал багтаа авах шаардлагатай юм байна да гэж харж байна. Агуэро энэ хамгаалттай үнэтэй тоглогчтой зараад хадгалах юмтхан тийм энэ одоо саяны зөвхөн хэлдэг шиг Норвич Сити тэр Астон Вилла тэр Шеффилд Юнайтед тэдний сайн тоглож байгаа хамгаалагчдыг авчих юм бол урдуураа довтлохоогоо сайжруулах боломжос нэлээд гарч ирэх юм шиг байна. Эхэндээ бага бүрдүүлэхэд бол яг дунд зэрэглэж яг тэр топууд нэг хамгийн үнэтэй довтлагчдыг бол авч чадаагүй. Тэгээд Варди Лаказ Первино гэдэг ер нь ойролцоо үнэтэй байсан. Тэгээд Лаказт бол 2 дахь тойрог дээр сайн тоглосон гэсэн 3 дээр гараанд гарч чадсан юм. Тэгэхээр ер нь бол одоо нөгөө Николас Пипе гэдэг чинь тэрийг ер нь цаашдаа бас яг гараа гэж үзэж байгаа юм болоо гэж одоо Лаказ нэг тийм бас нэг найдвартай биш юм байна гэж хараад байгаа. Тэгээд Лаказтыг сая зарцсан байгаа. Букийг авсан. Тийм л тэгээд бас одоо заахаа олон Погбаас ер нь солилцоо 8-аас ороод ийш явчих магадгүй гэж хараад байгаа учраас энэ хоёрыг солих магадлал өндөртэй одоо тэр Кантвил юм одоо тэр хаалтаа зогсож байгаа. Тэр энэ 3 багаас Норвичс ер нь бол нэг хагас орог авах шаардлагатай юм шиг харагдана. Яг форма арих хадгалж болох нь гэдэг нь бас одоо нэг 3-4 тойргийн дараа бас нэлээд тодорхойлох хэрэгтэй. Норвич Ситигийн тухайд би нэг өнгөрсөн жилийн Вудхэмптон гэж ер нь хаад байгаа байхгүй юу? Тоглолтын тухайд гоё ингээд прессинг хийж их нөгөө нэгэн багаараа ингэж гоё хөдөлж тоглодог. Сөүд тавтлогоо гоё өрнүүлдэг. Тэгэхээр нөгөө бөмбөгддөг одоо топ багуудын хувьд хамгаалж байгаа сөүд тавтлогоо гоё хийн. Өөртөө адил төвчнэ гэж байгаа багтаа бол давтлаад үзчих юм байна гэж хаасан. Тэгэхээр өнгөрсөн жил ер нь би Вудхэмптон гэж хаад байна л да. Норвичиг бол Пуки чинь бүр амар юм байлээ. Тэр чемпионшипт 29 гоолтой тэгээд 9 ассисттэй гэжсэн. Тэгэрч бүр тасарсан. Яг тэр сэтгэл зүгээр энэ Премьер-лигтээ бас тоглоод байна. Яг одоо тэгээд жоохон форма алдчихгүй л энийгээрээ бол арга мэрэгэн бууч дээрс. Тэр одоо чинь Премьер-лигтээ 5 гоолтой өрсөлдөж байгаа тий. Тэр юунд явж байгаа. Амар тоглож хараад ирсэн юм да. Тий. Зөөр 29 настай гэдэг л. Хөгшин дээр авна л да. Гэхдээ гайгүй. Гэтэ Варди ч гэсэн бас анх цаарж байхдаа бас 29-тэй 30 цай байсан уу? Тэгсэн. Тийм байсан хаа. Мэргэн бос олж захтай. Тэгээд яг Баунлигийн анх би нэг фантази бага бүгдөрстэй Баунлигаас Баунасыг тоогоогүй нөгөө Крис Вудийг нь авсан юм л да. Тэр бас хөөхөнгөө улилд бол нэг 3-4 улилдын өмнөх түүхийг нь хаахтаа улилд бол нэг 10 гол золттой хийж байсан байхгүй. Тэгэхээр нас за ер нь Баунлагаас Крис Вудийг нь авчигээд Баунлагийг тоогоо хайцсан чинь харин боо сонголт хийсэн байна. Хэрэг Баунлагийг нь авсан бол их
бүх боломжийн байсан. Одоо эргээд бас нэг харагдаж байна л да. Одоо сайн нөгөө яг өдрөд эхлэхийн өмнө фантази бүрдүүлж байхад хамгийн арын хэсэгтэр нөгөө хямдхан хэсгүүд шүү дээ. Хамгийн арын хэсэгтэр норвечин бүх тоглогчид байсан. Тэгээ урдлах дээр нь тэр нөгөө барнес энэ явж байсан. Бараг хамгийн хямдхан байсан хүмүүс чи одоо лиг эхэлсэн чи бараг хамгийн өндөр оноо аваад эхэлчихлээ л дээ. Тэгэхээр бас яг энэ доороос гарч иж байгаа багуудын тэр яг доор үзүүлсэн тэр тоглолтын агуулгын бас харж судалж явах хэрэгтэй биш үү? Ерөнхийдөө гарч ирхаар нь тэр өмнө хийсэн тухайн тоглогчдын нэг тэр удирдал үзүүлсэн тоглолтын тайм ч юм уу тэр мэрийг сайн амжилтыг нь үзчих юм бол тэр яг доороос гарч иж байгаа багууд бас нэлээд тесрэлт хийгээд байна л да. Тэгээд хамгаалтын тухайд бол одоо ерөнхий нэг Лестерийн хамгаалтууд их сайн байгаад байгаа. Тэгээд Ньюкаслийн хамгаалт их сайн. Тэгээд нөгөө Вулверхэмптоны хамгаалт бас их сайн. Банлигийн хамгаалт их сайн. Багууд их зовох багууд байгаад байна л да. Хамгаалт их сайтай. Кристал талаас нь бас хамгаалт сайтай. Бас эднээс ер нь бас нөгөө хамгаалтандаа хүн авбал их зүгээр. Эднээс нэг хамгаалтандаа нөгөө эсвэл голдж одоо нуу өндөртэй мөвдөг хамгаалагч эсвэл баруун эсвэл зүүн жигүүд хоёр хамгаалагч аль нэгийг нь авбал тэр нэг ассист өгөх боломжтой бас харагдаад байна л да. Одоо юунаас бол Ньюкаслийн хамгаалагчдад бас хямдхандаа л авах юм байлээ. За Вулверхэмптон тим. За ийм их хөө. Байна. За амар энэ тухайд. За би статистик мэдээлэлүүд хараал. За юунаас нэхлэх вэ гэхээр хамгийн их нөгөө багтаа сонголт хийсэн. Одоо нөгөө фантази тоглогчид хамгийн их багтаа сонголт хийсэн тоглогчид гэсэн чинь Вантиг тасархай байна гэм байна. 51.2% сонгож авсан. Стерлинг 45%, Сала нэг 41% хавцаа. Тэгээ Ван Бисака 35%. Пук болохоор 30.2% гээд эхний 5 дотор орж байгаа юм байна. Эндээс яах юм бол Вантиг, Стерлинг, Сала 3-ыг бол Сала, Ван Бисака 4-ыг бол шүд өмнөх жилийнхэн формоор аваад Пук сүүлд нэмэгдсэн болж тарах гэдэг юм л да. За тэгэхээр одоо хамгийн их багтаа нэмэлтээр 8-аар авсан тоглогчдыг хасан чинь Пукийн нэгт явж байгаа. Тэгээд Пук чинь 6-5 байсан шиг санагдаж байна надад. Миний 5.5 байсан шиг санагдаад байна. 5 байлоо 5.5 байсан баг. Тэнд одоо 6.1 сутлаа өссөн. Би 6 та багт нь авлаа гэж санагдаж байна. Тэгээд нөгөө Марселлиг бас хамгийн их авсан байна. Стерлингийг бас хамгийн их авсан байна. Дэ Броныг авсан байна. Араас нь Рашфордыг хамгийн их авсан. Тэгээд Ландстрамыг авсан, Сиблосыг авсан. Кантвил бол Лигасыг авсан. Кантвил бол 2 ассист, 1 голтой. Тэгэхээр Норвичээс авч болох хагас бол Кантвил байх шиг нь ассист өгдөг гэсэн утгаараа. Барнс бол 4 гол хийсэн. Тэгээ Сон Темпнээс 2 гол хийсэн. Сон Темпн бол хамгаалт муутай. Арсеналаас хамгаалт муутай. Арсеналын зэрэг 1 гол хийсэн. Вулверхэмптон бол түрүүжлийн Вулверхэмптон биш олцсон. Их муу байгаа. Тэгээд нэгээд тоглолтод 1 гол хийсэн. Тэгэхээр Барнсыг би бол муу багууд эсрэг тоглоод оноо зулгаацсан. Тэгэхээр Пук болохоор Ливерпулийн эсрэг 1 гол, Ньюкасл эсрэг 3 гол, Челси эсрэг 1 гол гэдээ бас дажгүй багуудын эсрэг гол оруулсан болохоор Пукийн дээр гэж хараад байна л да. За зарагцсан тоглогчдыг харах юм бол Айлсон хамгийн их зарсан байна. Айлсон бол нөгөө бэртэлтэй байгаа учраас шууд автоматар зарчиж байгаа. Араас нь Бернандо Силваг их зарж байна. Бернандо Силва тоглолтод нэг оролцохгүй байгаа. Миний санахын нэг сэлгээгээр их цөөн минут өнгөрүүлээд байгаа.
Тэгээд призерийг их зарж байгаа. Би призерийг авсан байсан. Тэгээд Заацнаа. байлгаж байгаа. Ер нь хадгалаа. Ямиг аж мэдгүй гээд. Тэгээд орой бүтцнийг бас их зарсан. Орой бүтцэн бас байгаа. Маш үнэтэй. Хамгаалагчид боллоо. Дээр минутын турш тоглож байгаа мөртлөө ассист одоогор нэг чалга гол дээрээс оролцоогүй байна. Тэгэхээр хүмүүс их зарсан байна. Кинг их зарсан. Бүрмөнт хоёр тоглогчид зарсан байна. Саалаг бас их зарсан. Тэгээ хоёр дахь тойрогоор нь үнэлэл зарчих шиг боллоо. Одоо 3 оноо ангууд нь. Гэтэл 3 дахь тойрогт шууд 10 оноо авсан. Саалаа бол зараад тэмээ сонголтолтой. Заахах бас их зарсан байна. Химнэц их зарсан байна. Абуг их зарсан. Кенийг их зарсан гэд. Хүмүүс нөгөө түрүүжлийнхаа одоо формоор нь тоглогчдыг аваад тэгээд эхний 3 тойрогт муу тоглонгууд нь шууд зараад явцсан байгаа юм байна. Би бол нэг хадгалаад бас байгаад байгаа. Эмиг аж мэдгүйгээд. За, үнэн нь унсан тоглогчдыг харахад өжөөлийн үн 2-оор унсан байна ч гэдэг юм уу. За, тэгээд доошо гэх бол Фернандагийн үн бас шууд унсан байна. Фернандо бүр нэг тоглолтод ороогүй. Оройдрыг 2-ноос хойш. Тэгээд Бачуягийн үн унсан. Челсиг Алонсогийн үн намс унсан байна. Ингээ харахаар Арсеналын маш олон тоглогчдын үн ингээд унсан байгаа дарааллаад. Мостапио, Колоснич, тэгээд Давид Луис, Мэгцэн, Шака, Пипе гэл Трора гэл тэгэхээр хүмүүсийг бас сонголт ихтэй энэ статистик мэдээллийг хараасай л гэж бодод байна. За үнэн өссөн тоглогчдыг бол Пуки мэдээж тэргүүлж байгаа. Бас Маун тэргүүлж байгаа. Стерлинг 12 тайсан 12.2 болсон байна. Дэ Бройн 9.5 тайсан 9.7 өссөн байна гэдэг юм уу. Кантел 4.5 байсан. Тэгээ би авах гэж байгаа болцсон. Тэгээд одоо 4.7 болсон байна. За тэгээ одоо өөр харах боломжтой хэрэгтэй зүйл гэх юм бол ганц пенальтиг бол Петруса Кобогийн пенальти хааснараа хамгаалагчдын тэргүүлж байгаа. За тэгээд нийт оноогоор бол Пуки 35 оноо авцсан. Стерлинг 34 оноо авцсан. Гэтэл Стерлинг одоо Пукикаас 2 дахин үнэтэй. Саала 30 оноо авсан. Гэтэл хамгийн үнэтэй тоглогч нь Саалаач гэдэг юм уу. Барнс бол 25 оноо авсан. Тэгээд өмнөөс өссөн 6.6 болсон. 6 тайсан шиг санагдчихэв. Агуро бас 24 оноо авсан. Тэгээд Агуро энэ удирдлын турш өргөжлөхүү гэдэг эргэлзээтэй байгаа 4 голтой. Тэгээ нэг гол нь бол тэгээд хэрүүлээсээр хагаад авсан. 11-с гэдэг ч юм уу. Тэгээд Бройн 23 оноо авсан. Тэгээд 3 тоглолтод 4 ассист өгсөн байгаа. Өөр авт болохоор сайн сонголттой гэх юм бол Питерс байж болох юм байна. Хамгаалалтанд бол Минаг авч болж байна. Еремина болж байгаа 2 клин шиттэй. Тэрс нь хамгаалалт энэ жил их сайн байх шиг байна. Эхний 3 тоглолтод бол 2 клин шиттэй байгаа. Пикборд одоо хаалгачтай клин шитээр төрүүлж байгаа. Тэгэхээр ерөөс нь нэг хамгаалагч авахд болж байна. Тэгээ энэ бол нэг динийн авцсан. Минь бол нэг тоглоонд оролцдог гэдэг утгаараа. Тэгэхээр ер нь дин бахад болчих байх. Дин байгаа юм чи Минаг хэрэг нэг байхгүй ч гэдэг юм уу. Тэгээд данк хүмүүс их аваад ах шиг байна. Бритэн Албаны мөн бас хямдхан байгаа. Бернансээ бас хожлын гол оруулсан. Ватфорд сүрэн ганц голыг оруулсан. Бернанд бол банкинг гараа. Бас үннээс их хямдхан 6.5-тай хасан болгоч байвд. Лунстрам бол
Өстой хамгийн хэрэгтэй сонголт ах шиг байна. Тэгвч гэсэн авсангүй 28 давхар хий гэж бодоод авцсангүй орчихлоо. 18 ихээр бас хэцүү байгаад байдیں۔ 28 их мөр хослуулаад ингээд хичгэрэх амар байгаад байдаг. Тэгэхээр статистик мэдээлэлүүд ерөнхийдөө нэг иймэрхүү байна да. Тэгээ хамгийн өндөр формтой мэдээж пуки тоглогчдыг форм. Тэгээ хамгийн өндөр формтой мэдээж пуки тоглогчдыг формоор тэргүүлж байна. Тэгээ стерлинг саалаа гэл явж байна да. За тэгээд даачийн 4-р тойрогийн тоглолт Southampton болон Манчестер Юнайтед тоглолтод 8 сарын 31-нд эхлэх юм байна. Southampton талбайд Манчестер Юнайтед очино. Тэгээд энэ тоглолт бол тийм Манчестер Юнайтед тавьдаг амархан тоглолт болохгүй бах. Тэгээд Челсигийн талбайд Sheffield United. Тэгээд Челси бол энэ дээр бол ер нь талбай дээр хожих бах. Тэгэхээр Челсигаас сонголт хийх зүгээр байна. Кристал Астон Вилла бол Кристал бас талбай дээр тэгээд Астон Виллаж очлон тоглолт. Энэ ер нь тэгээд гол багтай дүү тоглолт болох болов уу гэж боддог тийм. Лестерийн талбайд Борнмут тоглоно. Энэ ер нь тэгээд 0-0 лөө 1-1 гэдэг тоглолт байх та. Ситигийн талбайд Брайтон очлоо. Брайтон бол их хамгаалж тоглоно. Тэгээд 2 тэгүү 3-1 гэдэг үр дүн болов гэж таамаглаж байна. Ньюкаслийн талбайд Watford энэ бас ер нь бол 0-0 эсвэл 1 гэсэн үр дүнгээр дуус тоглолт болох байх гэж бодож байна. West Ham-ийн талбайд Norwich. За West Ham бол 2-р тойрогт 3-р тойрогт бас формтой авсан хоцсон юм дгээ харах юм бол энэ West Ham бол Norwich тоглолтыг сонир гаргасан тоглолт болох байхаа. West Ham хамгаалт сайтад ихтэй хөшүүн. Norwich сөрөг тоглох сайд уян гатан. Энэ утгаараа Norwich-ын талбай дээр нь West Ham-ыг баг хоцчих болов. Тэгээ Пуки бол ер нь тэгээд гол хийх байхаа. Burnley-гийн талбайд Liverpool очлоо. Burnley-г хамгаална. Тэгээ Liverpool ер нь гол тэгмийг ч юм уу гол нэгээр хоцчих байхаа. Everton талбайд Wolves. Энэ тоглолт чинь бас 1-1 тэгүү гэдэг л бүгднтэй болох байхаа. Хоёулаа формгүй байгаа гэж хэлж болно энэ хоёр баг бол. За Arsenal-ийн талбайд Spurs ч очлоо. Тэгээ энэ тоглолт одоо энэ тойрогийн хамгийн гал гарсан дерби тоглолт болох гэж байна. Хойд Лондонгийн дерби. За эндээс тамаг за үзэж олох тоглолт гэх юм бол Southampton Манчестер тоглолтыг үзэж боломжтой юм байна. Нийт гарах юм байна. Тоглогч юм байна. Тэгээ дараа үргэлжлүүлээд Leicester Bournemouth-ийн тоглолтыг үзэж болохоор харагдаж байна. За тэгээ маш нэг саяны 9 цагаас Everton Wolverhampton-ийн тоглолтыг бол үзэж болохоор юм байна. Тэгээд үргэлжлүүлээд Arsenal Spurs-ийн тоглолт байж болж байна. Arsenal Tottenham тоглолтын дээр юу гайлцах вэ? Одоо оргил тоглолт юм биш үү? Аа. За манайх ч Arsenal-ыг хожихгүй байхал гэж таамаглаад байна л да. Яа тэгэхээр ер нь их муу байгаа. Ситиг бол азар тэнцсэн, ер нь азар 2 гол оос тэнцсэн. Тэр бол үнэхээр азны тоглолт гэж хэлэх тоглолт болсон л да. 3 зохиол 2-ын шоонд ороод тэгээд тэр 2 гол болсон. Гэтэл Сити 30 зогсон. 10 хаалга авсан. Тэрний 2 гол. Вараар бол бас голуудын тооцоогүй гэх мэтэр тооцох юм бол манайх үнд сайн байсан да хоцсон биш гэсэн үг. Тэгээ одоо нөгөө Эриксэн ер нь явхан тодорхой болсон. Тоглохгүй байгаа. Тэгээ дундын шуум бол үнэхээр асуудалтай. Тэгээ Ваняма бас ер нь явахаар болж байгаа. Тэгээ манай дундын шуум ч одоо бүр үнэхээр одоо хөнгүү хэцүү. Эндабелла бас бэртцсэн. Тэгээ дараагийн тоглолтод тоглолдог гэсэн эргэлзээтэй байгаа.
гэд харах юм бол тэгээд Harry Winks гарах болов. Тэгээд Sissoko гарах болов. Тэгээд айгуул тэгээд Айлли тоглохгүй. Тэгэхээр айгуул Lamela арга төгс тоглож таах гэдэг нөө гэж харахаар баг Lamela-гийн нөө хэр ур чадвар зүтгэлтэй тоглохыг гэдгээс шалтгаалж байна. Тэгээд Sony эргэж ирсэн. Гэхдээ Sony бол эргэж ирээд тим яваг ангарчихгүй баха. Сүүлийн тоглолт 3 дахь тоглолтод их таархан хаагдчихсан. Тэгэхээр ер нь их Арсеналыг хочно гэж би бодохгүй л байна. Тэгээ Арсеналыг бас манайха хоччин ч гэж бас бодохгүй байна. Хамгаалтын сэтгэлээд хоччин ч гэж бодохгүй. Тэгэхээр тэнцэх болов эсвэл нэг гол зөрүүтэй л нэг хожих болов гэсэн таамагтай байна. Эргэсэн байхгүй болохоор багийн найрлага байхгүй. Тэгээ Кэний кол байхгүй. Кэн бол өөрөө гол боломж үүсэхгүй. Тэгвэл одоо гүйцэдэг тоглогч учраас ер нь хэцүү. Тэгээд ста нэг Лукас Маура, Lamela хоёрын нөгөө онгот нь ороод цорчдгүй юм бол нэг хожихыг хүндлэлтэй л тоглолт болоо гэж таамаглаж байна. Тэгэд надад Арсенал Тоттенхэмээс илүү Ньюкасл формтой хоёрын тоглолтыг үзүүштэй болох болов гэж бодсон. Хоёулаа топ формутай байгаа. Тэгээд 4 жилийг дажгүй тоглолцсон. Энэ хоёрын тоглолт сонирн байна. Арсенал Тоттенхэм хоёрын нэг тим байна. 2-1 ч юм уу. Нэг гол зүгтэл тоглолт төрлөх болов. Эсвэл тэнцэх бах та. Талбай эзэн гэдгээр баг Арсенал очих магадлал өнөртэй байна. Тэгээд сэтгэл зүгээр бол тэгээд яг довтлоо явж чигсэн баг илүү байгаад байгаа юм шиг. Найруулга. Хамгаалт жоох юм байгаа. Лака Сиболсоор гарах юм бол Арсенал очих واخ уу. Тэгээд тэр хоёрыг гарах нь үгүй юу? Ард нөгөө PP-гээ форм оруулах гэдэг бас олох гээд гаргаад байгаа шиг. Тэгээд Абу бас нэг тийм сайн биш байгаад байна тий. Яг үнсэн тоглолтоо гаргаж чадахгүй байдаг шиг л. Яг сайн тоглох юм бол баг тэр Сиболс Лафет хоёроос одоо Арсеналын хожих хөрөг шалтгаалах та. PP бас сайн тоглоно гэж бодохгүй байна л та. Яг тэгэхээр өрөөсрөөсөг тулна. Тийм учраас өрөөс бол Премиер Лигтээ топ 5 зүүн жигүүрийн л нэг шүү дээ. Тэгэхээр хэцүү байх. Өрөөс бол хурдтай, тэсэлттэй. Нэг PP нэг хурдаар тутахгүй учраас их хэцүү тоглолт. PP бол нэг сайн баг сайн тодорч тоглохгүй байх. Спурсэр төвдөл төвийн шугамдаа муу байгаа учраас Арсенал ч нэр нь бол төвөөрөө дээд байгаа шүү дээ. Нах хэвчээ. Тийм. Сигналс байгаа, Үзил байгаа. Үзилээс сайн тоглох бол. Тэгэхээр Lamela ч бол хамгаалагч илүү шүү. Ер нь довтлоо тал руу байгаа шүү дээ. Тэгэхээр яг танай хувьд бол Спурсийн хувьд бол тэр төвдөл ялдих байх та. Яг нөгөө булгийн цохилт энэ төр аваад хаалтаа цохилт мөлтөс нөгөө Кен энэ төр яндараад нөгөө мөргөөл хийчихгүй бол хэцүү юм да. Божиг бол яг нэг моороо нэг жоохон яндарч магадгүй тийм л тоглох гарах юм шиг байна. Би ч энэ жил бага топ 4-д орохгүй гэсэн бат итгэлтэй тэгээ хүлэмж урьдсан. Бага ер нь бол өвөл нэг сайн амиа хийдгүүл юм бол хэцүү. Гэтэ магадгүй бас одоо Эриксэн байхгүй тэр гэдэг жишээс нөгөө тоглогчдын яг өөрсдийнх нь хоёр чадвар өдр дээштэй бас дасгалжуулагчтай ойлголцол тэр сайжирчих юм бол бас бусад тоглогчныг багийн уур амьсгалаа хайгуулах юм бол бас нэлээд явчих магадлал өндөр л байгаа. Тоттенхэм нөгөө аврагын лигийн финал гарсан гэдгээрээ сэтгэл зүйн амар өндөр байгаа л да. Сититэй эхний тойрогт тоглолтууд яг тэгж харагдчихсан. Тэгэхээр яг тэр сэтгэл зүгээрээ бас нэлээд сайн явж магадгүй гэж бодод байгаа. Яг хувь тоглогчдын нэг ур чадвар гэж харахаас илүү нэлээтэй. Одоо Санхэмийн ирээд магадгүй формдоо ороод сайн тоглолт үзүүлчих юм бол багийнх нь бас нэлээд сэргийл таад ирнэ. Топ 4-д бол нэлээд өчгөл байх гэж бодож байна. Манай агч нэг найрлагч болчиход байна л та. Хамгийн гол нь найрлагч байхгүй болчиход.
Тэгэл ер нь бол нэг маньюр шиг тэгэл хөндлөн пас өгдөг л болчиход байна. Тэгээд эцсийн бөмбөг Кентэй заавал очих хэрэгтэй болчиход. Яг урд хүмүүсийн тоглолтын төгсгөл жоохон таараа байна л да. Тэрнээс ш Ливерпул бас тийм байгаа шүү дээ. Хагас дээр бол баг хүн байхгүй шүү тий. Тэгээд хоёроос хаяал дээр нь бол арын хамгаалалт сайн. Тэгээ аваад яг хоёр хамгаалагч жигүүрээ хамгаалагч бол сайн хаяал тэгж тоглолтод байгаа шүү дээ. Уртлын 3-ны хурдтай сайн дуусгач төгсгчтэй. Манай уртлагч нь хурдаг байна. Одоо сан хэмжээнд орж ирэл харин нэг шалвар болох байх л та. Тэгээ Кен тэрний зүтгэсэн одоо тэр бөмбөгийг одоо Кенийг үцээчээд байвал болж тань л тагс. Яг одоо Кен битчил ер нь их хайтайхан болох гээд байна. Кен ч юм бол яг сон лемэл Лукас гуруулаад бэртэлгөө байгаа учраас нэг Кен битчил тэгээд энэ гураараа тоглолтод үзүүлэх хайтайхан байна. Ер нь бол Кен тоглоонд гараад Мора Кен сон гуруулаа гарчих юм бол бас зүгээр юм шиг. Мора жигүүр чи хэр тоглолдог үлээ. Тэгээ хань дамилаа гарчих юм бол тоглоод их гоё ялчих юм шүү. Тэгээ хагасч явах юм уу гэх юм да. Нэг хамгаалтын хагас. Яг тэгэхээр нөгөө тоглолтын ерөнхий нөгөө тактик өөрчлөгдөн л доо нөгөө прессинг хийж тоглох болно. Тэгээ прессинг хийж өсөлтөж байгаа шахаж эсвэл хойшоо сууж хамгаалж иж нөгөө сөвд автах гэсэн тийм л хоёр тактикаар тоглох болчихно л доо. Кентэй тохиолдолд тэр бол спусээс бол баг гарахгүй их суусан тоглолт үзүүлнэ. Би спусыг бол тэгж хараад байна. Тэгээ яг хуу дерби тоглолт учраас нөгөө энэ чинь нөгөө Эвертон бодвол Вулбс шиг зүгээр энгийн нэг тоглолт биш болчихлоос үзэгчдийн сэтгэл зүй, тоглогчдын сэтгэл зүй, дасгаж жуулагчдын сэтгэл зүй. Тэгээ нөгөө фанатуудыг хүлээлтгээд уур амьсгал одоо маш өөр төвшөнд явагдах учраас тэр уур амьсгалд очихоор тоглогчдоос юу ч гарч магадгүй. Өмнөх хүүхдүүд бол олон гарын зөөвтэйж тоглолтуудыг болж исэн. Нэгнийгаа тэр нэг говь техникийг хожигдж байгаа дөрөв говь хожиж исэн ч юм уу гэдэг ингээд 5 4 мөвс үүдөнгө төгсчихсэн түүхүүд олон байдаг. Тэгээд яг сүүлийн хэдэн жилүүд одоо давгаа одоо Челсигийн давгаа Тоттенхэмийн Кенигсон одоо давсагч нар одоо Арсеналын эсрэг дерби тоглолт болгондоо голддаг гэсэн нэг тийм нэг статистик байна л да. Тэгэхээр бас энэ тоглолтод бол тэр статистикаар хамбал Кен бол голдох хамгийн өндөр магадaltaй тамирчнаар нэлэгдэж байгаа. Тэгээд яг Ньюкаслыг болохоор Арсенал нэг тэгээд хожсон. Ньюкасл болохоор Тоттенхэм нэг тэгээд хожигдсан гэдэг иймэрхүү юмар харах юм бол тоглолтын үр дүн Арсенал 2 тэг гэсэн байж болохоор нэг тийм нэг пост харагдчихсан л да. Гэхдээ нэг хөлөг бүх тэгж явагдахгүй л дэж дэрби тоглолт учраас. Тэр нь бол дасгалж жуулагчийг ааны сонголт тактикаас хамаарна л да. Яагаад гэвэл өмнөх 3 дугаар тойрогт Пипегийн оронд ч юм уу Лаказетыг гаргасан бол тоглолт бас өөр байж болох байсан байх л да. 85 дахь минутанд Лаказетыг гаргаж ирэх гэдэг бол дасгалж жуулагчийн хувьд их сонир сонголт болж өгсөн. Лаказет бол нөгөө том тоглолтод дандаа голддог. Нөгөө дайчин төвсгөл зүйн өндөртэй. Өнгөрсөн жилийн Ливерпултэй хийсэн 2 тоглолтод Лаказет дандаа нөгөө гол авалцчихсэн, гол авалж исэн маш их тэмцсэн гэсэн үр дүн байгаад байтал энэ удаагийн тоглолтод Пипег гаргасан нэг би бол дасгалжуулагч бас боо сонголт хийж харж байгаа. Түүнээс гадна бас Шакаг бас ихэж гаанд гаргасныг бол боо сонголт хийж хараад байгаа. Анхнаасаа нөгөө Шакагийн оронд тойрогоо Себадастаа гаргацсан байсан бол бас тоглолт бас хөөр байж болох байсан байх тийм. Гараад Сэлгийн суудсан. Себадас сүлд орж ирсэн. Гэхдээ хамгийн гол нь Шакатай гаргач чаа чи Шакач удаан. Тэгээд нөгөө тоглолт их өөр болцсон л доо. Прессинг явахгүйсэн юм. Тий. Гэтэл өнгөрсөн жилийн нөгөө Арсенал ч Ливерпулийг тоглолтыг нь гаргахгүй тоглосон тоглолтууд прессинг хийж их шахаж тоглож иж тоглолтыг нь гаргахгүй байсан. Тэгэхгүй болохоор нөгөө Ливерпул боломж олдоод тэгээд эргээд хойдлоо угаасаа хамгаалт муу учраас тэгээд нөгөө салаад тийм гол авах боломжийг юу нь олгоцсон л доо. Тэгэхээр ерөөхдөө бол одоо Ньюкаслын тухайд бол юу аахгүй нөгөө юм нягт юм хөшүүн удаан тоглолттой. Спurs бас тийм нэг системтэй тоглодог.
Арсеналын тухай тэр одоо унагийн тактикаас би хамаарна шахаад байна. Тэр унаа тийм нөгөө прессинг хийхгүй тийм нэг задгаа тоглолт үзүүлэх юм бол спус бас задгаанаа. Нөгөө кен хөдлөхгүй босгож нөгөө бусад ламелэ ч юм уу мааваа энэ бол маш их боломж олдно л да сон энэ. Тэгэхээр би бол унааг бол тийм нөгөө хайцгалсан тийм нэг системтэй тийм нэг задгаа биш тоглолт үзүүлэх юм бол спустэй бол итэхээ хожих боломжтой гэж хаад байгаа л да. Тэгэхээр бол унагийн тактикаас л хамаарна. Яг л боломж нь бол Арсенал 100% байгаа л да. Уг нь тоглолтыг яах их нь бол сая Ливерпул 3-1-ээр жигдсэн шүү дээ. Тэрэн дээр яг гарааны тоглолтыг харж байхад миний гарыг шууд уур хүрсэн л дээ. Тэгээд түрүүчийн тоглолтын дээр бол Лаказет Сибадс хоёр бол баруун форм олцсон бол тодорхой болсон шүү дээ. Хоёр тойрог яваад ирнэ. Ямар болсон. Тэгээд абуу ямар хэмжээнд байгаа гэдэг бас угс харагдсан байгаа. Тэгж яагаад яг шууд формтой тоглогч тийм том багийн эсрэг хариуцлагатай тоглолтын дээр гаргахгүй. Сэдвээр ороод ирсэн байлээ. Тэгээд сэдвээр ороод ирэхдээ өөр 81 минутанд л ороод ирсэн. Тийм харагдчихсан. Тэгээд бараг 9 минутанд бол бараг бөмбөө багийнхантайгаа арыг ойлголцож амжихгүй дууссан шүү дээ. Том багийн эсрэг ялангуяа бол довтлохоос арыг зохион байгуулж чадахгүй дуусч байгаа шүү дээ. Тэр дасгалжуулагчийн хувьд бол маш буруу сонголт хийсэн гэж харж байгаа. Одоо магадгүй тэр юугаа алдаагаа засаад бас энэ тоглолтод тоожигдсан шалтгаан гэдгийг бас тэрийг харж л байгаа дасгалжуулагч юм чинь. Тэгэхээр Тотtenham эсрэг бол гараа нэлээд өөрчлөгдөж гарах гэж бодож байна. Тийм нэг бас энэ Арсеналын тухайд нэг бас их тоглогч нь одоо юу гэхэд удирдах гиснээс хойш баг гэмтэлтэй гааны их тоглогч нь гэмтэлтэй байгаад байгаа. Тэгээд нэг Озил тэр уулын 92 хувьд чинь нэг Озилийн машин л нэг хулгайч тайсан хэрэгээс болоод тэгээд тоглохгүй бүр нэг шалтгаан болчихад. Тэгээд Мехвэн болохоо нэг формг бас гэмтэлтэй гэл нэг иймэрхүү нэг ингээл болж өгөхгүй наачаа бас гэмтэлтэй. Тэгээд наачаа чинь бас Испани руу явсан шуум гацсан байгаад байдаг. Тэгээд шинээр авсан Тиамны гэдэг байгаа зүүн зүгөө болохоо бас гэмтэлтэй тоглож авсан. Тэгээд гааны хувьд их тийм нэг хэцүү яг догцсон гараа байхгүй хамгаалтын тухайд баун зүүн зүгүүн тодорхойгүй. Тэгээд Лозиг одоо нөгөө Ливерпулээс алдаа гаргасан ингээд сулгаж хийх яваас хэцүү. Болж өгөхгүй. Яг ч нөө Салах бол барьж чадахгүй байлээ. Харин тийм. Удаа учраас тэгээд Сократ болохоо бас удаан. Тэгээ бас үеэс алдаа гаргадаг эвгүй. Тэгээ Матл найлс чинь бас нэг хойно маш их алдаа гаргадаг. Довтлохонд маш сайн дэмжиж одоо пас мас хайдаг боловч. Тэгээ наача гарлаа гэхэд наача ер нь бол одоо бас их хөгшөж байгаа нь мэдэгдэж байгаа гэл. Тэгээд энэ хойтлын дөрөв хамгаалагч бол их тун хэцүү. Спурсийн хувьд бол Спурсийн хувьд хамгаалалт бол үнэхээр сайн. Дундын шонгол жоохон асуудалтай гэхээс биш. Сая Ньюкасл нэг хийгээр ажигдсан. Энэ дээр болохоор бас нөгөө дасгалжуулагчийн бас нэг алдаа гарсан. Нөгөө хамгийн форм сайтай хүнээс лигийн суулгацсан. Ламелаг тэр баг 90 минут тоглож байсан. Нэг гүйц тоглолоогүй. Тэр өөр бол тийм яг тэр тоглолтод бол сайн нөлөөлчих хүн бол байх байсан. Бодгүй эхний үе дээр жоохон таараад уусч гисэн. Суулгахгүй байжсэн бол бас өөр үр гарахаас үл гэж байна. Нийлхийн тоглолтын дээр ч гэсэн Ламела яг голын дамжуул хаяг үжигс маш сайн тоглосон. Харж байгаа. Хоёрдугаар тойрог дээр бол угаасаа бүр гангараад мөрөөдлийн багт орцсон явжсэн шүү дээ. Тий. Тэгээд яг тэр форм олж байгаа тэр бүр өөрийгөө яг багтаа уусцсан байгаа үе дээр дараагийн тоглолтын дээр суулгачаад байгаа тэр гайхаад байна л дээ. Дасгалжуулагчтэй. Тэгэхээр одоо энэ хоёр одоо энэ дөрөвдүгээр тойргийн тоглолтын дээр хоёр баг бол нэлээд өөрчлөлт хийж арчих байх. Тэгээд бас нэлээд ширүүн тоглолт болох байх гэж бодож байна. За тэгээд ер нь бол одоо тэгээд би хоёр Арсенал хоёрдаг гэсэн л таамаглал даа одоо тэгээд нэг багийнхаа танаад очиас нэг баг сэтгэл зүгээ дагж ийн л да. Гэхдээ ер нь бол энэ Кен Голд нөө 2-1 бол их баг л 2-1 л гэж хаад байна. Эсвэл 3-2 ч юм уу 2-2 ч юм уу тиймэрхүү хол зөрүүтэй бол тоглох. Хол зөрүүтэй тоглох байхгүй. Дерби учраас нөгөө хин нэг нь эхэлж голдно. Тэгэх юм бол нөгөө баг тэтэл шигүүн болоод болно л доо. Тоглолтоо унаансал. Санхимны форм хэр байхаас шалтгаалах байх та. Энэ хэрэг тоглолтод орж ирэх юм.
Ер нь Арсеналын зүгээс бол сон хэмэнийг ер нь хамгаалч би дийлэхгүй гэж хаад хамгаалагч нэ. Яг форм болчих юм бол дийлэхгүй хурдаар тий хуваалгаа яваад тэгээд. Моолш айгуул хамгаалж чадахгүй. Ламелыг бас эвгүүдэд хамгаалж чадахгүй. Кен л баг нэгэн гаруул танад Арсенал ашигтай байх хэрэгтэй. Харин Кен авах юм бол нэг эдний удын шугам удаашраад их манай ашигтай байж болох гэдэг юм л да. Гэтэ яг Кенүүд голч мэднэ. Гэтэ Луис бол Кенийг бол аргалаад байх юм бол. Гэж адилхан ойролцоо өндөртэй тэгээд. Тэр нь урд нь нэлээд тулж исэн юм чи бас. Луис найг бол хурдан тэгээд. Баг Кенээс урд нь чийж магадгүй. Тэгээд таадас нөгөө шинэ аймаг нь харах боломжтой гэж бодоод өндөрлөлөө бичсэн. Хингээ таадаж хах гэдэг. Лосельсо гэдэг нөгөө нэг Аргентин залууг. Наач надад гаандах юм биш та айгуул. Тэгээ манай поч ч нөгөө нутрахыг үзэлтэй. Энэ Аргентинуудыг гаргах дуртай тэгээд Лосельсо гарах бах та. Эриксэн би гарахгүй л гэж бодож байна. Ер нь бол шуумаар бол нөгөө явах нь бат болцсон. Хоёрын нөхрөндөө хүртсэн. Тэгээ мөнгөн дээрээ л жоохон асуудалтай ах шиг байлээ. Ирал бол тэгээ мөнгөний өчөг ах уу? Ирал руу ер нь явах юм тодорхой болсон. Учираас тэ гарахгүй байгаа гэж хэлээ. Тэгээ нөгөө гэрээгэж сонгохгүй. Гэдгийг хэлсэн юм шиг хоёр нь бол. Тэгээд одоо нөгөө яг баталгаатай болоог учраас алахгүй болох биш. Тодорхой болцоо. Ирал их муу тоглож байгаа. Ер нь бол эргэсэн явах нь тодорхой учраас тэгээд гарахгүй байх. Дабл эвертсэн. Тэгэхээр түүний шугамд одоо нөгөө Хари Вингс нэг арах Хари Вингс нөгөө би жижиг гэнтэй их хэцүү хамгаалтанд их хэцүү. Бас найрлагд их хэцүү. Тэгэхээр тэгээд хөнгөөч Хари Вингс гарна. Тэгээд Сисоко гарна. Тэгээд нэг хүн хэрэгтэй тэгээд Лосельсо гарах байх та. Сая Копа Америка тоглоод ирсэн. Тэгээд бэртэлгүй тэгээд нэг амралт хэрэгтэй пост тоглуулаагүй. Арсеналээс баг гацчих болоо да. Тэгэхээр шинэ тоглогчтой тэгээд тэр нь хэрэг тэрийг л харъя. Тэр бол найруулга бол хийхээр л цал байсан. Тэгээд шинэ найруулгач л харах нь те. Эргэснийг саламжлах. Энэ нь л тэгээд Арсенал очих байх уу? 2-1 хавцаа. Сквал тэгээд нөгөө манай нөгөө хурдан гурван Сони, Ламела, Лукас гурван тэгээд нэг цоордгуул юм бол тэгээд Арсенал очих байх уу? Энэ тэгээ Хари Кен уламжлалсаа тэгээд гархан тодорхой. Тэгээд ер нь бэлтгэл дээр бэртчүүл тэгээд ер нь ашигтай л байна л та. Бэртгэл ах л та. Ийм ухаа гэн тий. Нэг багийнхаа мөрөн мөч тэгээд бэртчээсэй л гэдэг. Тэгээд Хари Кений ч одоо нэг бас хамгийн их хүмүүс авсан байгаад байсан мэт бас там авт явж исэн мэт тий. Тэгээд сая болохоор хамгийн их зарагдсан тоглогч. Зарагдсан ч бас аяг тавт явж исэн. Хамгийн тий. Хари Кен нөгөө яг тогтмол юу байхгүй л дээ тэгээд. Зарим тоглолтод 2 гол мал хийж чинь заримдаа тэгээд богт байхгүй. Ер нь бол тэгээд эргэсэн явж байгаа учраас Хари Кенийн 10-20 гол хийхгүй л ах гэж хараад байна. Өвлийн 8-ны цонх хүртэл бас хэдэн тойрог байгаа байлээ. Өвлийн 8-ны цонхоор яг найрлагч авах уу гэдэг их сонир. Манай огч нөгөө 100% эргэсэн оноос хараад багш шүү дээ яг нь. Тэгээд тэр хүн маань явах нь те. Одоо тэгээд боломжлолоос одоо Модрич өгсөн, Бэле өгсөн, одоо тэгээд эргэсэн өгсөн хамаг сайн хүмүүс өгдөг. Тэгээд боломжлолоос одоо хамгийн сайн тоглогчаал Иралдаа өгөх гэж байна. Өгдөг боломжлол байгаад байгаа. Хари Кенийн өгсөн чинь тэгээд тоож аваагүй. Одоо Лестер Борнмут хоёрын тоглолтоос шинэ тоглолт гарч байна. Гэтэ Лестер орыг хожих нь тодорхой юм шиг байна да тий. Борнмут сая эхний 3 тойрог дээр муу тоглосон юм. Борнмут Ливерпул хоёр барыг Ливерпул зочин ч гэсэн хожиж байгаа л тий. Тодорхой байна. Гэтэ нодон жил бас Банли ч бас Ливерпулийг зоосон санагдаад байх нь талбай дээр. Ливерпул амархан гол авахыг зовно. Тий, талбай дээр сайн тоглодог гэдэг бас үзүүлэлт байна. Тий. Эргэсэн нэмэнд хамсаа өгчөжээ. Тэгмэл манай бүр гоё боллоо гэж. За бол жихэн Тоттенхэмийн тоглооны хасангалтын асуудал шийдчихсэн л дээ тий. Би нөгөө Хэмсийг нөгөө Англи премиер лиг хамгийн гой зохицог тоглож гэж шахаад идэв. Тэгээд нэг хэрэг ирсчүүл сайхан л. Тэгээд Кент яагаад ч уусахгүй л дээ. Кен яах бол тэр яг байтгийг бэртэж байна.
Формтой тоглоом гоё уусдаг тоглогчтой юм. Кен бэртэл ер нь аваад нэг их сайн тоглолцсон шүү дээ. Тэгээд Кен эргэж ирээ тэгээ финал очигдсон шүү дээ. Түүх ер нь харууллаа л Кен хэрэггүй гэдэг. Английн шигшаагийн түүх бас Оросын дэлхийн аваад харуулсан дөө. Магадгүй Кентэй зохицохаас хэл Реалс бол Иско юм уу Модрич гэж магадгүй. Яг тийм мөчсөн тоглолт яг хурдтай тийм шилжил прессинг байхгүй ч гэсэн нэлээ бөмбөг бэлдэж өгөх байх л та. Нэмэх билээ юм уу. Эргс зогчдог бас эргс ч өөр нэг жоохон удаан дуу. Тий. Хурдтай биш удаан дуу. Иско ч бас бөмбөг байдаг. Тэгээд бас удаашруулдаг шүү дээ. Тэгээ Иског очихгүй байх л та. Эргсэн ч одоо арайч яах байх. Ад үзэж байгаа хэмсэл хүчил болж байна гэж одоо. Тэгээд хэмс ч гэсэн бас болно. Хэмс чинь нэг ихэнхдээ 16 гадаас их цагтдаг. Тэгээд нэмэх боломж их гарч ирэх байх л та. Тэгээд ассист бас дээгүүр хайдаг болохоор нэг Кенчи их бас мөрөгтэй сайн шүү дээ. Аа тийм. Баяранд нөгөө Левандовскид яг цогцсон болохоор Левандовс юм уухай хэлбэр чинь Кен шүү дээ. Тэгээд Сари лигийн 2 дугаар тойрогт ч гэсэн юмс гараад ирсэн шүү дээ. Yes. Голын нэлээд өсчихсэн. Тэгээд Бензема Б2-т бол нэлээд 2-3 удаа мөрөх боломж өгсөн. Тэгээд тэр хаалга оног болохоос тэр бараг тийм яг гайгүй мөрөгчдөг хүн байх юм бол 2 давхраар бол нэлээд сайн ассист хийх юм шиг байна. Тэгээд Колумби шиг шоогоо чирдэг хүн чинь тэгээд манай чирчиг бах уу. Гэтэ нэг шуманд нөгөө хэмс орно гэсэн юм байгаагүй л дээ. Зүгээр би л мөрөөдөж байгаа хгүй. Хэмс ирчихсэн л гэж. Тэрний ажил барыг тэр зүгээр залуучуудаас авсан чил танууд барыг гоё яадсан. Кобо эдрийг авсан. Кобо ч нэг тийш явцсан л дээ. Маларкаар авсан л дээ. Манай тэр наас болсон туртай. За нэг Фантази TALK подкастын манай удаагийн дугаар яг өмнөх дугаар хийх өнөд 7 хоног үндсэн гэдэг утгаараа ч юм уу цаг гарангийн подкаст гэдэг болж байна. За тэгээ өнөөдөр болохоор 2 болон 3 дугаар тойрогийн ерөөдөө нэг Фантази багуудынхаа хэдэн оноо авсан, ямар солилцоо наймаасан гэсэн томуудыг бас яриад. Тэр эхний гуравдугаар тойрогийн дараах байдлаар нэг багуудын форум тоглогчдын ерөнхий байдал хин хамгийн өндөр оноо авав, хэнийг хамгийн ихээр одоо Фантази тоглогчд маань зарж ийн гэх талаар бас ярилцаа. Тэгээд төсөлд нь болохоор аснаад болон тойрогийн дерби тоглолтын бас таамаглал тактикийн тухай жоохон ярилцлаа. Тэгээд бас солилцоо наймааны жоохон шумаас ярилцсан. Энэ удаагийн подкаст маань энэ түвшинд өндөрлөж байна. Дараагийн тойрогийн уулзцаая. Английн премиер лиг болон Фантази премиер лигийн тоглолт, тактик, солилцоо наймаа, анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Фантази TALK подкаст